хүм бүрийн үзэл бодол харилцан адилгүй. Орж исэн таныг энэ байгууллагад орж ирээд энэ байгууллагын уран бүтээл үйл ажиллагаа нэлээ идэвхжиж ээл гэж харж байгаа. Хэдийгээр бид нэг жимээр зэрэг алхаж, нэг оргил хүрэхгүй ч заа гараад ирж байгаа шиг байна. Аз жаргал, сайн сайхан амьдрал, хөгжил дэвшлийн төлөө та бидний итгэл үнэмшил хүсэл зорилго. Үндсэндээ цэцэрлэгийн ийшээ Сургуулийн насны хөвгүүд биш ээ. Итгэл үнэмшлээрээ нэгдэж үнэт зүйлийнхээ төлөө суг алхая. Сөрөг хүчний зүгээс ер нь шүүмжил танд анзаарэгдэж байна уу? За энэ баасан сүрэн багийн засаг дарга байсан мэдлэг чадвар ажлын туршлага дутуу гэдэг чи юм. За та одоо ингээд бичиг цаасаа өрөөд ингээд хэвлэлийн урал зарлаад асуудлаа яриад яваад байгаа гол зорилго бол сүүл халагдсан та бүхнийг ажилдаа болгоё. Би хамаагүй гэж байгаа юм уу? Аль эсвэл та өөрөө одоо босч ажилдаа орё гэж байгаа юм уу? Жаргалан суманд дулааны станц барина гэд нэг зураг зурулцсан. Бас баггүй хэмжээний мөнгөөр. За тэр зураг бол одоо хиндиж хэрэггүй ингээд цаас болоод үлдсэн. Нэг юм жишээ бас би сонсч байсан. Гэх мэтчлэн ямар жишээнүүд байна? Харин хулгайлж авчир юу болохгүй. Хин хулгайлсан юм. Хин хаанаас юу улгаалсан юм? Тэгэхээр Медипас их та шахааны бизнесийн нэг төрөл гэж үзээд байна уу? Яагаад хувьчилсан юм?